Ер нь бол их хөнгөн кино шүү дээ. Бүх юм нь их дайсан тодорхой. Өндөр туршилтыг Юу цаана үзэгчтэй шинэ дугаараараа уулзж байгаадаа баяртай байна. За өнөөдөр бол бүгдээрээ 2018 онд хийгдсэн The Favorite гэдэг киног хүлээн авч үзнэ. За бидэнтэй хамт киногаа үзэн ярилцахаар тагтаа авлигын газрын үүсгэн байгуулагч, зохиолч, орчуулагч Баясгалын гэж мэн хүрэлцэн ирсэн байна. За хүрэлцэн ирсэн баярлалаа. За хүрсэн баярлалаа. За энэ киног постерын бас үзэгчд харсан бах харуу бол хараарай. Надад бол постер асаал анхаарал татсан. Надад хувь хүний хувьд бол их таалагдсан байхгүй юу? Яг хөө зарим хүмүүст бол би тэгж атсан. Зарим хүмүүст бол маш их таалагдахгүй цагийн гарц ч юм шиг санагдах болов уу? Зарим хүмүүст бол яг над шиг нэг юм зөвөн мэдрэмж өгөх байх гэж би бодсон байхгүй. Тэгэхээр таны хувьд ер нь анх хизээ үдчихв. Танд яг ямар сэтгэл төрж ирсэн бэ? Яг нөгөө Йоргос Лантимос гэдэг найруулагчийг өмнө нь мэдх юм. Тэгээд өмнөх кинонуудын мэддэг болохоор бас энэ киног хүлээж авал үзлээ л дээ. Тэгээд өмнөх найруулагчийн өмнөх кинонуудтай харьцуулахад бас харсангу найруулагчийнх нь арга байрал нэлээ өөрчлөгдөж яасан байснаа тэргээр их сонирхолтой санагдчихсэн тий. Тэгээд ер нь бол үзэгчд маань их намайг одоо тгээ хэлсэн чинь зарим нь илүү анхаарч үзэх байх гэж найдаж байна. Тэгээ ер нь бол ярих юм надад бол их олон байгаад байна энэ кинон дээр. Тэгэхээр ямар нэгэн спойл өгөхгүйгээр зөвчдөө ямар ч киногаа хүргэе. Тэгээд Йоргос Лантимос найруулагчийн 2018 онд хийсэн The Favorite кино анх болохоор өөр нэртэй байсан. Хүчний тэнцвэр. Тийм, хүчний тэнцвэр гэдэг нэртэй. The Balance of Powers нэртэй гарахаар бэлтжсэн байлээ. Тэгээ явц дундаа ерөөхдөө киноч ингээд киноч төр сохолч төр ингээд өөрөө ингээд өөр тишээ хөтлөөд аваа явдаг. Тэгээ тэр дагуу за кино юм жах яш тишээ дайлчлаа тий. Ерөөхдөө ийм нэртэй байх хэвээр юм байна гэж бодоод The Favorite гэж нэрлсэн байсан тий. Тийм, тэгэхээр бас хүчний тэнцвэр гэдэг нэр талаас нь ч гэсэн бодсон бас нувчтай юм шиг. Эсвэл яхан сонирхолтой л санагдчих байгаа бах үзэгчд мэн. Тэгээд киногаа ямар ч тач хүлээж авч үзээд эргээд студидтай уулзаад ярилццгаая. Dearest Queen, you are mad giving me a palace. It is a monstrous extravagance, Mrs. Morley, we are at war. We won. Oh, it is not over. We must continue. Oh, I did not know that. The Queen is an extraordinary person. They were all staring, weren't they? I can tell even if I can't see, and I heard the word fat, fat, and ugly. No one but me would dare, and I did not. She's been stalked by tragedy. Everyone leaves me. He dies. I apologize for my appearance. I hoped I might be employed here by you. As something. A monster for the children to play with, perhaps. It is important to make new friends in court, is it not? You're so beautiful. Stop it, you mock me. If I were a man, I would ravish you. You have become close to Abigail. She is a viper. You're jealous. You must send Abigail away. I do not want to. Let's shoot something. Sometimes it is hard to remember whether you have loaded the pellet or not. I must take control of my circumstance. Throw! I'm on my side. Always. Favor is a breeze that shifts direction all the time. Then in an instant, you're back sleeping with a bunch of scabrous whores. As it turns out, I am capable of much unpleasantness. Did you just look at me? Look at me! How dare you! Close your eyes! Stand by and let you destroy me. You are enjoying all of this, aren't you? Oh, it is fun to be queen sometimes. If you do not go, I will start kicking you. And I will not stop. My dear friend, how good to see you've returned from hell.
I'm sure you shall pass through it one day. Энэ төгсгөл надад их. Явж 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 яагаад төгсгөл надад яг тэгсэн би яг анх эхний хэдэн минутыг энэ үзэхэд сая бол яг нэг гоё таалцсан болохоор таалсан нүдээр үзэж ин л та. Яг анх удаа үзэхэд болохоор би эхний хэдэн минутыг нь үзчихэд бүр юу болоод байгаа юм те. Ингээд айгуул их таалагдахгүй байсан байхгүй. Тэгээд явцдаа ингээд үзэд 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 эцэст нь ялангуяа энэ төгсгөлийн үйлдэл нь аа ингээд амар их таалагдчихсэн. Таны хувьд хоёлаа шүү төгсгөлөөс нь эхлээ ирчүүл яг л төгсгөлдээр нөгөө яг нөгөө хүчний тэнцвэр гэдэг эгийг утгаа бол гаргаж ирж байгаа тий. Аа тэгээ энэ болохоор кино өөрөө юуны тухай их авч үзэх гэж хичээсэн юм бэ гэд найруулагч нь өөрөө ярахтаа бол ингээд улс орны удирдагчд тий удирдагчд гэдэг бол хувь хүмүүс хувийн амьдралтай хүмүүс байдаг. Тэгтэл тэр удирдагчдын хувийн амьдралд нөлөөлж идэг хүчний цаантай харагддаг хүмүүс байдаг штэ. Тэр нөлөөлж идэг хүмүүсийн нөлөө одоо энэ удирдагчийн улс орны нөгөө удирдлагад яаж нөлөөлдөг вэ? Ямар одоо хэдэн мянга хэдэн сая хүмүүсийн хувь тавиланд нөлөөлөх үүс шийдвэр гаргах үйлдэл хийхэд одоо тэр хүчний цаана байдаг тэр хүмүүсийн нөлөө ямар хүчтэй байдаг вэ гэдгийг харуулдаг байхгүй. Тэгэхээр тэр утгаараа энэ хүчний тэнцвэр гэж киног нэрлэгчээс юм байлээ. Тэгээ ерөөхдөө бол энд чинь одоо энэ нөгөө нэг олон сая олон 100 мянган хүний хувь заяаг гартаа атгцсан байгаа хүн нь болохоор юм гурван бүсгүй байна шүү дээ тий. Нэг нь болохоор 17-р 18-р зууны үед Английн төрийг барьж исэн Анна гэд түүхэн хатан. За нөгөө хоёр нь болохоор мөн бас энэ Аннад одоо хувийн амьдралын төвшөнд нь маш хүчтэй нөлөөтэй байсан хоёр бүсгүй яг адилхан түүхэн дүр. Энэ хоёрын энэ гурвын хооронд үнэхээр ийм одоо Яник Амаргийн харилцаа байсан эсхийг бол түүхэн үднээс нь мэдэхгүй энэ бол найруулагчийн шийдэл баг. Гэвч одоо энэ хоёр бүсгүй энэ Анна гэдэг энэ хүнд одоо яг ямар байдлаар нөлөөлж исэн бэ? Тэр нь магадгүй Английн ард түмэн, Английн тухайн цагийн түүхэнд ямар ул мөрөө үлдээсэн байж болох вэ tie? Ер нь ерөхийн утгаараа tie, ерөхийн утгаараа ер нь олон сая хүний хувь заяаг атгаж байгаа хүн тий сэтгэл зүйн ч юм уу тий одоо ямар нэгэн байдлаар ингээд тэнцвэрээ алдахад одоо улс орнд тий улс орны хувь заяанд олон сая хүний хувь заяанд яаж нөлөөлдөг вэ гэдгийг ингээд харуулж байгаа. Тэгээд энэ болохоор нөгөө хүчний тэнцвэр гэдэг яриад байгаа шүү дээ тий. Тийм. Тэр утгаараа сонирхолтой кино байсан. Аа. Найруулагчийн шийдэл гэдээ ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь энэ найруулагчийн хувь би бол нөгөө бас өөр кинонуудыг бас сайн мэдгүй юм л та. Тэний хувьд нөгөө мэддэг байсан гэхээр яг найруулагчийн шийдэл талаасаа энэ найруулагчийн онцлог тань юу вэ? Лантимасур грек найруулагчтэй. Тэгээд 2009 онд анх миний санаж агаар нохон шүд Dog Tooth гэд кино хийж гарч ирчихсэн санагдчихээн. Тэгээд олон оо кино наадмуудад маш их шууган тарьжсэн. Дараа нь 2015 Lobster Half-ч гэдэг нэртэй. Тэгээд 17 онд болохоор Дагшин Гөрөөсэй Хөнөөхгүй гэж грекийн алтарт Дон Бүтэр сэтүүлсэн кино хийжсэн. Тэгээд 18 онд бидний сая үзсэн энэ Favorite гэдэг кино хийгээд одоо бүх кино нь болохоор энэ кино наадмуудад маш өндөр үнэлгээтэй дандаа шүүвчтэй шагнал авдаг ч юм уу тий. Тэмэрхүү үнэлгээтэй байгаад аа тэгээд найруулагчийн маань өөрийнх нь юу гэх юм анцлог гэх юм бол нэг тийм би хэнийг Лантимасыг болохоор юута зөвөрлөн тийм лабораторийн нөгөө нэг юм туршилт хийдэг эрдэмтэн байд шүү дээ тий. Нэг хэдэн харахнууд ингээд нэг юм шилээ хоргонд яачаал за эндээс нь ч нэг тайрж үзэл энд нэг юм үхч үзэл тий ингүүл яах нь уйд ингчүүл ийм нөхцөл байдлыг хэдийг оруулчихвал яах вэ яах вэ ийшээ нэг юм тариа татгаад үзвэл яах нь гэдэг хэдэн харах ингээл тарчлаагаа л байдаг шиг яг тийм ситуацт хүнийг аваачдаг яг ингээд айгүй тийм минимал орчинд нэг гэр бүлийн хүмжээнд ч юм уу эсвэл нэг эмнэлгийн хөрөөнд эсвэл одоо юу гэдэг чинь нэг иймэрхүү юм минимал орчинд хитгэн хүнийг аваад тавьжгаад маш аимшигтай одоо бүр итгмээргүй нөхцөл байдал тэр
хүмүүст ингэж санал болгож өгөөд тий. Яг ийм нөхцөл та нар яах вэ? Одоо яг ийм хүн хүрээнд тий. Ийм хүн хүрээнд та нар яах вэ гэх тэр нэг хүний хариу үйлдэлийг ингэж харуулж ингэж одоо хүний одоо хүнээр хүн дээр туршилт хийгээд байгаа юм шиг тийм дөрүүд тийм найруулгууд тохиолдлууд хийдэг л тий. Тэгээд харин энэ нэг одоо бидний үзсэн кинон дээр бол найруулагч маань энэ аргаасаа бас арай жахан гарч ирсэн болов гэж харж байгаа. Гэтэл үйл явдал бол бас л хэдхэн хүний нэг гурван бүсгүйн дотор тэгээд нөгөө нэг лабораторийн нөхцөл байдал маань болохоор ана хааны ордны одоо нэг юм алтан синтете нэг айгуу гоё ингээд хааны ордныг төсөөлөх юм болов те ингээд атантан ингээд титмээ зүгээ суучсан юм архимсаг байдалтай энд ингээд сайд албатууд нь ингээд яатсан тэр хэсэгт биш тэрний арын өрөөнд тийм буюу унтлагын өрөөнд нь өрнж байгаа нэг үйл явдлаар ингэж тэгээд нөгөө нэг нөхцөл байдлын тавьж өгөхтэй бас юм те гурван эмэгтэй яг эрчүүдийн энэ ноёлол маш хүчтэй байсан тэр 90-д гурван эмэгтэйд хүчийг бүгдийг нь хатгуулад тий одоо тэгвэл ингэвэл яах вэ гэд тий ингэж харуулсан байна. Тэгээд энэ киногороо бол Лантимос эмэгтэй хүн гэдэг ямиг эмэгтэй хүн эмэгтэй гэдэг юу тодорхойлэлтэй навч хаяа зөвхөн хүн гэдэг утгаар нь гаргаж тавьснаар айгу онцлогтай болов гэж бодож байгаа. Эмэгтэй хүн гэдэг тэгэхээр бид нэр айгу сүвнэр шиг ойлгодог шүү дээ. Айгу гой үзэсгэлэнтэй байх хэвээр хаан эзэнтний хажууд суугаад баг чимж байх хэвээр эмэгтэй хүн тий одоо юу гэдэг чим тэгэл нэг тослох төрд тий тэгэл ингээл хүмүүс шийдвэр гаргаад хаантай шийдвэр гаргаад сайд ууд шийдвэр гаргаж хад хажууд нь ингээл хараа сууж идэг чимүү тий юм тослох төрд эсвэл одоо юу гэдгийг нэг унтлахын өрөөгөр орж харж байдаг нэг тийм эмэгтэйчүүд төрсөлдөг. Тэгтэл энэ кинон дээр бол эмэгтэйчүүд бол яг тэр нэг шийдвэр гаргахчд өөрсдөө мөн өөртөө тэр галзуурын дурлагчд мөн атаархчд хорсогчд үзэн ядагчд тий харуугаа авахчд хоорондоо тулдагсад айдагсад яг ирчүүч хоорондоо одоо хүчний одоо юм дан хийхсэд тийм дан тулааны өдөөхсэд буруу шийдвэр гаргахсэд тачаад гсэд тий бүгд эмэгтэйчүүд өөрсдөө болж харагдаж байгаа нэг эмэгтэй хүнээс юм гардаг юм уу гэж харахаас илүүтэй тий зүгээр эмэгтэй хүн гэдэг чинь хүн тий зүгээр л хүнээс юм гарч болно л гэсэн санаа тий тэгэхээр яг найруулагчийн шийдлийг бас ярьсных А надад зураг авалт одоо план тэмдэглэлт гэж хэлдэг үү тийм тэр зүйлүүд нь л одоо их таалагдсан байхгүй юу одоо өөрөөж бас ярилцсан дээр хэлсэн байсан л та одоо ерөөсөө юу ч үлдэхгүйгээр их детал болгон дээр анхаарат тий нэг юм сцен гарч яхад их өргөн аваад байгаа шүү дээ тэр хүн тэр цаана байхад тэр ийм том танхимч гэдэг юм уу коридорч гэдэг юм уу эсвэл гадаа байгальд ч гэдэг юм тий хэр бүгдийг их үзэгсэлнтэйгээр харуулж байгаа юм шиг тий тэр нь бас утга илэрхийлээд байгаа юм шиг тий зург авлигтийн тухайд бол дандаа тийм өргөн тий танилсан чинь өргөн план бол тэр тий лонг шот тэгээд нөгөө нэг фиш ай гэдэг камераар авсан гэсэн штэ тэр нь одоо бодвол цаасны нүч ингээл одоо бид нар энэ урдаа хардаг бол ингээл хардаг 180 градус хардаг тийм камер байлтай. А тэгээд тэрний нөгөө утга санаа нь зөв миний бодсноор бол итерч амар агуу том юмны дунд ингээд орчихсон ийм анцаардмал төрөт байгаа байхгүй тий. Нэг нь болохоор ингээд өмнө нь болохоор ийм язгууртан эмэгтэй байсан тий. Абигейл гэдэг дүр гэвч бүгдийг алдсан. Тэгээд тэрийгэ буцааж олж авах гэж бүх юмаа өөрт байгаа бүх юмаа ингээд дэнжин тавиад тэр аюултай нөхцөл байдал тэр хааны ордон гэж нэг аимшигтэй тий хата хааны ордон гэж аимшигтэй тэр харгас хэрсэн нөхцөл байдал донд ганцаараа явж орж байгаа тэр эмэгтэй тий нөгөөтх нь маш бүх одоо эрх мэдэл өөрт нь байгаа боловч тий яг ингээд итгээд юу яах датанчлах
хөнгөө тэгээ өөрөө маш их нэг юм төрийн үйл хэрэгтэй амьдралаа ингэж одоо өгснөх өөрөө ингээд ховын амьдралгүй юм шиг тий. Тэгээд маш олон одоо эмэгтэй хүний хувьд маш олон хар бараан дурсамжтай олон 17 хүүхэд төрүүлсэн боловч 17-аа одоо эндсэн бас үлдсэн тий. Энэ нь болохоор бас нөгөө нан хатан хаан Англи хатан өөрөө амьдрал дээр тийм юм бэлээ. Тэгээд эхлээд ч маш их гансрал уу шаналн донд байгаа. Тэгсэн ирнэ. Улсаран гэж нэг айгүй том юмны хүчийг атгасан цолбороо атгацсан сууж байгаа юм хүн. А нөгөөх нь болохоор тэр эрх мэдлийг гартаа баригчийг ашиглаад тэр улсарны өөрийн хүчээрж болоод залах гэж үзэж байгаа бас нэг дүр байгаа штэ тий чөржл сараа чөржл. А тэгээ энэ гурлаа маш одоо хувь хүний хувьд ганцаардмал айц төгшөөртэй боловч маш том юмнаас зурцгаачсан дөрүүд учраас тэр нөгөө нэг дөрүүдийг ингээд маш ингээд өргөн план дотор ганц ганцаар нь ингээд харахаар тэр нөгөө айдас тэр ганцаардл юм ингээд яг мэдрэгдэж байгаа юм санагдсан. Тэгээд тэр болохоор хэдийгээр ингээд айгүй гоё ордон дотор байж байгаа ингээд тэр план дотор ингээл зурглагдчихж байгаа юмнууд нь айгүй гоё үзэсгэлэнтэй тий байгаа боловч тэнд яг голтон зогсож байгаа тэр Анна ч юм уу Абигейл гэдэг бүсгүүчүүд ингээл тэнд дотор нэг хар толб шиг ингээл тийм ганцаардмал дуруд харагддаг тий тэрийг нь ингээд харуулхад тий нэхэмний дотор байгаа ганц хүнийг харуулхад энэ дуруд айгүй энэ зург авалтын шийдэл хонсон юм шиг санагддаг тий. Тэр нөө гаднаас хүмүүс орж ирж ах тэр шилжилтүүд айгүй хурцтай шилжиж байгаа шилжилтүүд хүртэл ингээд тэр үйлдэлийг нь их тийм хурц одоо зүгээр ингээд ийшээ харцсан нэг камер авч ат гаднаас хүмүүс орж ирэхэд энэ талаас нэг камер ингээд ав дэгта ер нь бол тийж хаха тэр ингээд шилжилт тийм тэн дээр яг тэр нөө камерны шилжилтүүд сая манай үзэгчд маань анзаарсан ба харагдчихсан. А тэгээ би бас нөгөө нэг олон хоног телевизэн дээр үзэхгүй байж байгаа гинт үзэхээр ингээ камерын бүх хөдөлгөөн миний нүдэнд ингээ айгүй тод ингээ анзаарч харагтаад би бараг толгой тавиад байдаг байхгүй. Тэгсэн чинь тэр кино үзэж хахад ингээ л нөгөө нэг хатааны харцыг дагаад шууд камер ингээ 180 градус эргэсэн чинь бүр миний бүр дотор ингээ харах болчихсон. Тиймэр шилжилтүүд. А тэр болохоор нөгөө ингээ кино гэдэг чинь айгүй тийм гинти юм байвал айгүй гоё. Одоо найруулгын хувьд ч гэсэн тийм үзэгчтэй хувьд ч гэсэн айгүй гинти юм байвал. Гэтэл бид нар нөгөө кино хийж байгаа хүмүүс чинь өөрөө за энэний дараа энэ жүжигчин ийм үйлдэл хийнэ гэдгийг мэдж байгаа болохоор планууд, зураг авалтууд бүгд нөгөө нэг яг тэрнт бэлтгэгдээд за яг ингээд харцаа шилжүүлэхэд аль хэдийн нөгөө камер тэр харах ёстой юм ингээд бэлдээд дүрс өсөрч идэг юм уу тийм байхад энэ болохоор нэг тийм хатан хаан харцаа шилжүүлээ камер даглаа гэдэг чинь нэг тийм гинтийн хамттай тэр одоо дүртэй ингээм хамттай урсаад байгаа юм шиг тийм урсгал тийм мэдрэмжийг төрүүлжсэн тэрвэрэ бас илүү гоо шинэлэг санагдчихсэн. Тий. За одоо болохоор би хувцсыг ярмаар энэ л таста дуртахгүй байхын аргагүй тэр ер нь яг тухайн үеийн хувцсыг гаргая гэх юм бол одоо их л хүнд материалаар тий одоо тэр их хаттын туслахуудын хувц одоо тэр нүг эргэжтэйчүүдийн одоо парики үедгийн тэр бүгд тэгээ яг найруулагчийн тэр хувц дизайн дээр нь ажилласан хүмүүсийн ярилцлагыг уншихад өөрсдөө айгүй тийм хөнгөн байдлаа одоо тэр чин зураг авалтын туршид өмсөн жүжиглэн хажуугаар нь тий тэгэхээр яг жүжигчтэй бодсон ч тэр ер нь хүмүүс үзэхэд ч тэр одоо хувцсан дээр нэг анхаарал ханд таахгүй тий одоо манай жүжигчдийн мэн мейкап хүртэл бараг байхгүй шаха байдгаа штэ. Тэгэхээр яг түрээ тодтохын тулд аль болох нэмгэн хөнгөн хөвөн даван материалаар хийсэн гэж исэн. Тэгээд thrift shop-удаас бас хувц аваад эвдээд хийсэн тохиолдол байсан. eBay-с хөшиг аваад унтлагных нь хувцыг хийх бас тохиолдол гарсан байдаг байхгүй. Баг байсан юм шиг. Тэр хувцлалтад айгүй мундаг шийдлүүд байсан л да тий тэр болохоор ингээд яг нөгөө нэг материал гэхээсээ илүү нөгөө өнгөний
тоглолтууд айгүйх байжсэн тий. Одоо жишээлбэл Abigail гэдэг дүрээр тэр Abigail-ийн хувцлалтаар тэр дүрийн өсөлтийг айгүй сайн гаргаж ирсэн харуулдаг тий. Abigail бол яг таних шиг ийм хувцтай гэхдээ хар өнгөтэй, тас хар өнгөтэй тий. Хувцтай өөр харахаас яг ингээд харахад болвол ингээд энэ бол одоо санхүүгийн хувьд тий. Яс манайхаар бол хогтэйж гэж ярд юм да тий язгууртан mm-hmm. боловч бүх юм алдсан эмхтэй мөн байна гэж харагдахаар а тэгэнгүүт одоо ингээд киноны авцад нөгөө эрх мэдэл нь ингээд зузаарах тусам тэр хүний хувцлууд яаж ингээд өөрчлөгдөж байна а тэгээд өөрчлөгдөхдөө нөгөө өнгөн хараас бүгд цагаанаар өшөглөж байгаа. Тэгээ хамгийн сүүлд Abigail хурмаа хийхэд цав цагаан хувцастай болж харагдаж байгаа. Тасар хувцастай ордонд орж ирээд тээ. А тэгтэл нөгөө бусад гурван эмэгтэй байгаа шүү. Нөгөө хоёр эмэгтэй тохиолдоо дандаа бас хар цагаан хувцастай ингэж харагддаг шүү. Тэгэхээр нөгөө нэг хүний мөн чанар тээ. Хүнднээс сайхан хайрч ундран тээ. Маргааш нь үзээ ялдчих тээ. Гарч ирэн тийм хар цагаан ийм асуултууд тэгээд ингээд энэ кинон дээр ингээд эмэгтэйчүүд нь айгүй монотон юм хар цагаан хувцастай ингээд яваад байхад хамгийн тод өнгөнл ингээд Абигейлийн тэр цагаан дайшин хамгийн сүүлийн сэн дээр гардаг цагаан дайшинс ингээд ингэж явж байгаа хэрчүүд нь амар нөгөө юм өнгөлөг тод нүур бодолтой маш тод нүур бодолтой мейк аптай маш гоёмсог тод хувцснуудтай маш олон үгийн сүрлэг сүрлэг юм хиймэл үстэй тий ягаан ногоон гэдэг ямар ч солонгорсон олон үгийн хиймэл үстэй энэгээр нөгөө ахаад л нөгөө нэг хэдэн амттыг лаборатори болгосон шиг ингээл тий ингүүл ингүүл яхаа ингээд гэдэг штэ тэр шиг нэгэн тал одоо энэ эмгтээчүүдэд хүчийг бүгдийг атгуулчих байгаа юм бол өө ирчүүдэд та нарыг одоо тий ингээд говьл чимглийн байдалтай ашиглалаад ингээд үзүүл яасан тий та нар ингээд энэ эмгтээчүүдийн юу нэг юм ролик үзтгээд үзэлтэй ингээд гой юу яадаг эдэрс сексийн таашаал өгдөг тэгээд гой ганга харагддаг тий сайхан харагдах юуг нь өөрөнгө гүйтдэг яв үйл явчдаг эргээ үйл ирчдэг тий тэгээ одоо юу гэдэг дайманд яв гэдэг нөхрөө явуулчдаг тий гэдэг ч юм уу тий ийм энэ дүрийн тэгвэл та нар гүйтдэгэд үзүүлэл ямар уу тэгвэл одоо дэлгэцэнд яаж харагдах нь уу гэдэг тий тэрийг нүр тултал ингээд гүйтдэгэж үзүүлсэн байдаг штэ тий нэг талаар нөгөө талаар бас нөгөө бүсгүүчүүд маань баг бүх хэсэгтэр мейк апгүй яг ингээд юугаараа одоо яг оригинал арсаараа тий арсаараа тоглож байгаа штэ тий тэнд одоо ямар ч одоо тэр эмгтээчүүдэд одоо эрчүүдэд ч юм уу тий ингэж гоё ганган ингэж ингэж одоо тий гоё сайхан харагдах шаардлагалах а нөгөө талаар а ховрхон тохиолдолд мейк ап хэрглэхээр ингээд бүр тэр мейк ап гэдэг ямиг бүр ингээд одоо нүур бодолт гэдэг юм шоглож байгаа юм шиг бүр аимшигтай гар нүрэ буцсан байдаг тийм ингээд хацраа ингээд баг зүрхийн хэлбэртэй ингээд нялаачихсан ингээд улаалгацсан тэр тийм хөмсг хөмсг амар болгоод тэр нь болохоор бас л нөгөө энэ киноноос одоо энэ нөгөө инэдми одоо инэдми ч гэдэг нь саркастик тийм уур амьсгал их өндөртэй ихтэй кинолтой за жүжигчдийн хувьд аль эмгтэй дүрүүдийн өөрсдийнхөө төрхөөр тоглосон тэр эмгтэйчүүдийн хувьд ярахад хин Оливия Колман ч болохоор 91-р удаагийн Академи Аварц энэ киногаараа шилдэг эмгтэй гол дүр авсан байгаа даа тий. Тэгэхээр миний хувьд бол яг үнэхээр дүрээ бол үнэхээр амжилуулсан юм шиг санагдсан л та. Яг та Эмма Стоуны хувьд ч гэсэндээ надад тэр нүдний харц одоо мейк апгүй байхаар бас тэр илүү тод мэдрэгдэж ин тээ үзэж байгаа бидэнд аа яг одоо характер тэр ингээд ай сандарж байгаа нүдний эргэлдэлт энэ тэр бүх зүйлүүд нь лөөх сайн харагдсан юм шиг. Тэгэхээр таны хувьд яг жүжигчдийн талаас нь дөрүүдээ яг хэрхэн гаргасан гэж дүгнэж байгаа. Оливия Колман тэгээд нөгөө Рэйчел Вейцгээ хоёр жүжигч мал өмнө нь Лобстер тэр Хавч гэдэг кинонд 2015 онд энэ найруулагчтай хоёуланд нь хамтраад ажиллаж гисэн. Тэгээд одоо гар нэгэлсэн байж таарна. Тэгээд дараагийн кинонд одоо утгдсан байж таарна тийм. Тэгээд тэгэхээр найруулагчтай бол өмнө нь ажиллаж исэн туршлага өндөртэй одоо үхэлээ сайн олцсон байх. Тэгээд бүгдээрээ бас английн жүжигчэд ганцхан Америкийн жүжигчэн ганц очсон нь эм аваадсан шүү дээ тийм. Тэгээд яг харахгүй мундаг жүжиглэлт байсан болохоор одоо олон кинонад нас яг шилдэг эмэгтэй дүр гэсэн шагналыг нь олвол авсан л та тийм. Лива
Тэгээд миний хувьд болохоор нөө жүжиглэлтэн дээр нь одоо ингээд хатан хаад гэл ингээл бүх ингээд кинонуудыг төсөөлөхөр ингээл нэг синтетээр ингээд залраад айгүй хүн төвцтэй тий. Тэгэл тэтэмтэй ингээл нэг тэнд ингээл тэрний нөгөө нэг сэтгэл хөдлөл хувь хүнийг нь уншихад айгүй хэцүү тэр цөрлэг том юмыг нэвтэлж цаадлыг нь цаад хувь хүнийг нь харъя гэхэд айгүй хэцүү. А тэгтэл энэ Йоргсын кинон дээр болохоор энэ хатан хаан чинь ихэнх цаг нь нэг унтлахын өрөөндөө зүгээр нэг юм лүс юу унтлахын хувцас тай тэгээд нэг үсээ задгаа тавьцсан тэгээ ямар ч титэм митэмгүй те тэгэнгүүт чинь энэ тэр титэмгүй титэмээ аваа тавьчихсан унтлахын хувцастай зүгээр нэг хөшөө эмхтэй лөө дөхөж очих нь тэр синтетээ сууж байгаа тэтэмтэй хатан ангаа дөхөж очихоос илүү амархан л байна л да тий. Тийм болохоор энэ хүний чинь тэр шанал, тэгээ тэр суул тал, зарим тохиол хүүхэд шиг чанарууд, тэгээ зарим тохиол тийм одоо тийм төвчрхөх хувь хүн гэдгийг нь айгу одоо амархан харчиж болохоор. Тэгэхээр тэр нөгөө нэг амар хүнд хэрэглэлүүд энэ төр байхгүй болохоор бас чүчгэлэхэд бас их амар байсан болов уу гэж би харж байгаа. А энэ утгаар энүүгээрээ ч гэсэн одоо нэг period кино гэдэг нь шүү дээ. Энэ түүхэн кино дотроо энэ Йоргсийн хийсэн бас шинжилэлт болов уу гэж бодчих. Тэгээд ягаад тэгэхээр киноны хэл маань маш орчин үеийн унших юм болов үзэх юм болов тэр нөгөө нэг 17 8 дугаар зууны үеийн ордны тий эрхэмсэг ихэмсэг тийм хэллүүд хуучин үг хэллгүүд огт байхгүй. Тэгээд тэр ордны тэр нөгөө нэг ясал хүндэтгэлийн байдлаас гадуур байгаа амьдралыг харуулсан болохоор одоо ийм хөшүүн биш жүжигчдийн он бүх хөдөлгөөн яг чөлөөтэй одоо ингээл тэр хатан хаан Ана болвол тий ингээл доглоол явж идэг эсвэл одоо юу гэдгийг орон дээр хөвтөл ингээл хөвтөж идэг тэ энэ одоо яг ингээд тийм хувь хүнийг нь харуулхад тайгуу тийм анавчтай тийм шийдэлсэн л тай. Тэгээд маш уян хатан хөдөлгөөнтэй тэнд ордонд болж байгаа бүжиг хүртэл маш контемпорари бүжиг байсан. Хааны ордонд тийм бүжиг одоо тоглогддог байсан нэг үе тийм маш тэ адал завха бүжиг бүжгэлдэг тийм. Тэгээд тэр мөрөн ч гэсэн айгүй шинэлэг. Тэгээд нэгэнт тийм бид нар энэ яг тэр тухайн үеийн түүхэн одоо дүр зургийг 100% үнэнчээр амьдрал юу кинонда буулгахыг хүсээгүй гэж нэгэн шийдсэн болохоор тэрнийг бүрдэл авшруулаад дахиад зориудаар тий тэр өнг өнгийн парик тэр Аннагийн суугаад явж байгаа төрдөг тэрэг тий тэргэнцэр ч одоо тэр үед зохогтоогүй байсан тий тэгээд тэгээд тэр Дженсен альтаны материалууд тий хувцсны тэгээд тэр цэв цэнхэр өнгөтэй бэлүү мэлүү идж байгаа байдалтай тэд нар чинь бас тэр тухайн үе амьдрал байсныгүй юу гэдэг. Тэгж ярих юм бол нөгөө туулаанууд хүртэлтэй тэр үед бол 1700-аад оны үед бол туулааг мах те хоолны мах гэж хардаг байснаас гэрэн тижээр амтэн гэж огт харах. Тэр цаг биш байхгүй те. Тэгэхээр тижээдгүй туулаа тижээдгүй туулааг зөвхөн агнаад шарууд иддэг байсан тэр үе. Тэгэхээр туулаа энэ төр хүртэл ингээд ажилтдаг бол ингээд нэгэнт шийдлээ орчин үеийн хэмтэй холбоно гэж үзсэн тохиолдолд зориуд бас ингээд тийм орц шийдлүүдээс оруулж өгсөн байсан тийм. За энэ киноны маань хоёлын төрөө нөгөө эхлээс өмнө нэр нь өөр байсан. Тэгж яагаад favorite болсон байгаад байгаа тий. Тэгэхээр Монгол руу яг орчуулахад яг шууд favorite гэдэг утгаараа бас орчуулахтаар хаашаа чи тэгээ таны хувьд яг орчуулагч хүний хувьд энэ нэрнийхэн талаар бидэнд орчуулж өгөөч. Эрхэм гэж орчуулсан байна тий. Эрхэм гэхээр дээр гэдэг утгаар илүү бууч болоо. Эрхэм гэдэг нь болохоор эрхэм хүнд тэтгсэн тий. Тэгтэл энэ нөгөө хоёр эмэгтэй чинь энэ нөгөө хатан хааны таашаалт нийцэх гэж уралдаж байгаа хүмүүс шүү дээ. Илүү таалагдах гэж таашаалт нийцэх гэж тэгэхээр одоо таашаагдсан гэдэг утгаараа илүү анах байх гэж би бодоод тань л та. Яг тэгэхээр дэр гэдэг болохоор эрхэм гэдэг бол тийм эрхэм найдан хүндэтгэлтэй утгыг илэрхийлж байгаа. Таашаагдсан гэдэг бол
таалсан тий а таарын хин энэ яах вэ тий одоо энэ зур надад бол энэ нөхцөл байдалд аль нь дээр вэ гэдгийг сонголт хийж штэ хүчтэй хүний юу эрх мэдлэлтэй хүний үднэс темирхүү байдлаар тэгээд тэр нөгөө нэг энэ хоёр эмэгтэй болвол тэр таашаагдахын тулд ингэж одоо хүлтэн тэмцэлтж байгаа учраас тий тэнд одоо ямар нэг эрхэм хүнд тийм баг байхгүй тий тий а тий тэгээд энэ хоёр эмэгтэй гэж ярсных энэ хоёр эмэгтэй болохоор хоёр өөр зорилготой энэ аннад таашаагдах гэдэг яваад байгаа тий нэг нь болохоор энэ за мэдээж энд чинь хайр сэтгэл мэтгэл байгаал та тий А тэгтээ нэг нь болохоор одоо Чёрчил Сара Чёрчил бол нөгөө их оронч эмэгтэй юм шиг гоо те их орныхоо тийм эрх ашгийг илүү боддог. А тийм болохоор өөрт нь одоо энэ их орныхоо төлөө санаа зовж байгаа учраас санаа зовох үүднээс одоо тий бодлогот нөлөөлөх шийдвэрт нөлөөлөх юм юу амбиц бол байгаа тага. Тэгээд тэр утгаараа энэ нөгөө Атан хааны ашиглаад түүний эрх мэдлийг хүчний цанаас гардан хэрэгжүүлэхэд илүү зарж штэ тий тэгж одоо их орны нэр өмнөс ч юм уу тий удирдлага хартаа авах гэж үзэж байна. Гэтэл нөгөөдг нь болохоор зөвхөн ховийн ашиг сонирхлын үүднээс тэнд англ орн ямар ч хамаа авахгүй тий зөвхөн ховийн эрх ашигын үүднээс тэр Анна гэдэг хүнийг ашиглах гэж түүнд таашаагдах гэж ингэж явж байгаа. А тэгтэл нөгөө Анна гэдэг нөгөө маш их эрх мэдлэлтэй тэр эмэгтэйд харагдахаараа нөгөө Сара гэдэг хүн нь болохоор одоо ингээд л яг өөртөө ингээд тэнцэж яриал те. Тэгээл зарим тохиолдолд тушаагаал а тэгээл одоо юу гэдэг эрх мэдлийн булаацалтаач байгаа юм шиг те. Эсвэл одоо захирах гадж байгаа юм шиг айгүй ингэж загнаад захирах гадж байгаа юм шиг тий өөртөө нэг ингээд энэ тэнцэж ингээд асаад байгаа ингээ харагдаа тэр нь өөрт нь их тийм тагуу санагтаад эхэлдэг ш тий а нөгөө талаар нөгөө Абигейл гэдэг хүн чи юу хүсэж байгаа ингээд тэгэхээр өө надад нэг хурмын инж минж гэсэн юм ярахаар тэр их нөгөө эрх мэдлэлтэй хүнд чи юу ч биш юм санагтаад тий юу ч өөрөөс нь юу ч хүсэхгүй байгаа юм санагтаад байгаа ш тий тэгээ тэгэнгүүт нөгөө хоёр эмэгтэй болвол нэг нь маш том зорилготой нэг нь маш өчүүхэн зорилготой боловч хоорондоо тэр зорилгоудхаа төлөө тэмцэлтэхэрээ яг энэ тэнцүү хүчийг гаргах. Тэр нь өчүүхэн зорилготой байсан ч хамаагүй улс орныг сүйтгэх хэмжээний тэр зорилгоохоо төлөө зөвхөн хувийн зорилгоохоо төлөө тий улс орныг сүйтгэх хэмжээний тийм хуйлдаанд оролцдог тийм одоо юу гэдгийг амбиц гаргадаг тий аюул хөнөөл шонзон өөрлөдөг тийм тэгэхээр энэ болохоор эргээд одоо бүх энэ бол мөнхийн асуудал хүмүүс өөртөө тавьсан зорилго нь одоо өчүүхэн зорилгынхаа төлөө маш том юмтай ингэж тэрсэж маш том юмны эрх ашигыг ингэж өөртөө ашигладаг ийм хүмүүс улс орон бүрт байдаг. Тэрнийх нь золионд үндэстэн улс орон ард түмэн золигддаг тий. Тэгээ тэр бол бас нөгөө хүчний тэнцвэр гэдэг нэртэйгээ бас ахаад уйлтна. Тэгээс Абигейл бол юугаар аюултай гэхэлэр маш өчүүхэн зорилготой боловч тэр өчүүхэн зорилгынхаа төлөө маш том юмыг золионд гаргадаг. Англ орныг золионд гаргах юм уу? Англ орны хатан хааныг ч юм уу тий? Маш юмыг золионд гаргахад угаасаа л бэлэн. Тийм. Тэгэхээр одоо яг тэгэд нэгэнт ингээ улаарсан дүр хүнд тий? Улаарсан хүнд болвол нөгөө юм юу бодож үзээд ингээ баланслах ингээд юу байдгүй. Аа одоо ухаан байдгүй юм байна л та. Одоо миний зорилго маш өчөвш. Би ч одоо ганц л хувь хүн шүү. Миний ажуудын англ орны хувь заяа гэдэг юм чинь том шүү гэдэг юм тий. Тэгж ингэж бодохгүй. А би бүх юмаа авч явал миний яах вэ гэж ингэж хаардаг тий. Энэ бол тэгээд яг энэ нэг чирээд наашны бүр айгу чирэх юм болов уу тий. Манай өнөөг улс төрийн нөхцөл байдал дээр гэсэн гэдэг тий. А улс орны эрх ашигыг хувийн зорилготой ашигладаг юм хүмүүсийн тухай тий. Тиймэрхүү юм байж тээ. Тийм. Тэгээд бас тэрийг нь чирэх юм бол одоо нөгөө Абигейл чинь одоо хатан сайхан санагдахын тулд их л хамаг л сайхан үгсийг хэлээд л магтаад байдаг шүү дээ. А манаа нөгөө хин Сара болохоор яг бодит үнийг хэлдэг.
Тэгээг өөрөө ч гэсэн нөгөө кинонд дээр хэлдэг би чамд хязгаарч хутлаа хэлэхгүй. Яагаад гэвэл одоо хүн хайртай хүндээ хязгаарч хутлаа хэлдэггүй гэд тэгж байгаа шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг гаднаа их сайхан сайхан яриад идэх хүмүүс ч юм бас. Тэг яг ширүүнээр ч гэсэндээ гашуун ч гэсэн яг үнийг хэлж байгаа хүн нь илүү хамт байсан нь дээр байсан нь бас сүлд хатны ямар байдалтай болсон байгаа дээр харагдчихагаа тий. Тэгээд нөгөө эн чи яг нөгөө нэг дуртай тий. Яг дуртай юм а сонгох тухайлахгүй нөгөө хатны хувьд тий. А тэгтэл өөрх нь сонгосон юм нь тэр одоо хатуу үнэн биш зөөлөн хутлыг сонгож байна шүү дээ тий. Тэгээд тэрийнхээ цэм хүчит тэрийг одоо мэдээд одоо тий. А ямар дүр байдал үзүүлж байгаа вэ тий. А тэгээ нөгөө талаар бас энэ нөгөө төрөн битэр киноныхоо сүүлийн сценыг бас ярьсан шүү дээ. Яг тэр нөгөө нэг хүчний тэнцвэргээл төрөн жинг ярьлаа тэгэхээр бүх одоо арга зайлыг ашиглаад тий өөрөө ордонд үлдээд хатны итгэмж хүн болоод өөрөөр хэлбэл зорилгоо гүйцэд биелүүлснээр дараа ч гэсэн тэр хүний сэтгэл ингээ ханахгүй ямар нэгэн байдлаар дарлагтаад байгаа одоо тий нэг сүр хүчний доор ингээд байгаад байгаа мэдрээд мэдрэхээрээ тэр хорслоо нэг хүч хүн тулаанд гаргадаг штэ тий тулаанд гаргадаг өөрөөр хэлбэл хүний мөн чанар гэдэг чинь тий ингээд заавал ингээд хүчтэй хүчгүйгээ ингээд ямар нэгэн байдлаар ингээд дарах гал үздэг юм л да тэгээд тэр өөрт нь хүч хэвэл тэрийг хэрэглэж үзчихэж тий тэрний эд бахыг ингээд а өөртөө мэдэрчээ чиг таашаадаг юм тий. Тэр юм нь болохоор тэр өчөөхөн туулан дээр гიშгэж ээж одоо мэдрэгдчихэж штэ тий. Тэгээ нөгөө талаасаа басгаар энэ зүгээр миний бодож олсон юм шүү. Яг үнэндээ найруулагч нь тэгж шийтсэн юм битгэв. Энэ 17 хүүхдэд алдсан гэсэн штэ Анна. 17 хүүхдэд алдсан гутаа 17 хүүхдийнхээ тоогоор алдсан хүүхдийнхээ тоогоор ингээд юм туулаа тэжээдэг штэ тий. Хэр гэд англиар. А тэгтэл нөгөө энэ эмэгтэйд чинь өвс нөгөө хаан ширгийн залхамжлагч залхамжлагч байхгүй тэр нь хэр гэж тий англиар өв залхамжлагчийг хаан ширээ залхамжлагчийг хэр туулаг хэр гэдэг тий. Тэгэхээр ингээд яхаа төстөө дуудахтаараа. Тэгэхээр нөгөө нэг юм өөрөө өв залхамжлагчийг өв залхамжлагч байхгүй а тэгтээ тэр өв залхамжлагч хэр орлуулсан тийм тийм юм уу тас харагдчихсэн тийм тэгэхээр яг энэ зочд маань яг өөрсдийнхөө киноноос анзаарсан үндсүүдээ хэлтгэх нь яг миний хамгийн дуртай хэсэг тийм танд баярлаа. За хоёлаа ер нь ярилцлага өндөрлөх тийшээгээ хандъя. Тэгээд манай нэгтрэлийн уламжлалт асуулт байгаа. Нөгөө кино санал болгохдаг байхгүй тэгэхээр яг үзэгчдээ та үзчихсэн бүх уран бүтээлүүдээсээ бас зарим хүмүүс нөгөө хамгийн дуртай кино, минь дуртай хөгжимдөө жоохон харан байдаг шүү дээ. Та хамгийн дуртай киногаа санал болгож болж юм эсвэл ямар нэгэн байдлаар олоод үзэрээ гэд үзэгчдэд хэлэх уран бүтээл юу байна? За олон кинонд дуртайтай тэгэхэд яг хамгийн гэж бас бодож үзэж байгаагүй юм байна. Тухайн яг нөхцөл байдалд аль кино илүү таалагддаг вэ? Би ол үзэгчдийг одоо манай үзэгчдийг Карлос Регайц гэдэг би бодлоо нэрийг буруу хэлчих магадгүй. Регайц гэдэг найруулагч байдэ. Тэр найруулагчийн Япон гэдэг кино үзээс тайл гэж бодож байна тий. Япон гэдэг тэр олвол одоо их өнгөлөг гой зурглалтай кино л да. Тэгтээ яг нэг гол төрөвдөөс олвол тийм гой сайхан одоо яг одоо юу гэдгийг бидний одоо ойлгодгоор ойлгодогчлон одоо тийм гой сайхны бидний одоо датсан гой сайхны үнэлэмжэд нэцгэр тийм төрөвдтэй бол биш тийм кино. А гэвч тэр төрөвдөөс одоо ялангуяа эмгтэй төрөөс нь ямар гоё гоо үзэсгэлэн гарч ирж байна вэ гэдгийг ингээ харахад маш их гоё байдаг. Тэгээд тэр кино нь болвол нөгөө эмгтэй үний тийм гоё сайхан байдал амьдралынхаа эцэг хүртэл тэр гоё сайхнаа ингэж
өгөх гэж одоо ингээд бусдад өгөх гэж ингэж хичээдэг тийм өглөгч гой сайхны өглөгч байдал ингэж харагдан тийм харагдах байх гэж би бодож байна. Нөгөө нэг нь болохоор би бас найруулагч нуруу санчаж байгаа. Коронагоос хаш ингээд юм санахаар мэдчихэж байгаа. Бэнт хамар баха. Бэнт хамарын экстра хамар буюу хуучин бомборч гэж кино байдаг. Тэгээ монголчууд бас үзээд зарим нь маш их уурласаа, зарим нь ямар гоё кино вэ гэж бас бодох зүр кино гэдэг утгаар нь. Ягаад тэгэхээр юу монголчуудыг уурлуулах вэ гэхэлтер тэр нэг тийм хідэн одоо нийгмийн шаар шавхруунуудаас бүрдсэн хамтлаг. Тэгээ хамтлагийн гишүүд нь болохоор яг тийм жаахан гаднаас нь харахад ч юм дүүнг тийм манагдууч юм шиг. Тэгээд Mongoloid гэдэг кино дуулаад яваад байдаг. Гэдэг дуудуулаад яваад байдаг. Mongoloid, Mongoloid гэдэг. Тэгээд тэр нь болохоор баруунд бол нөгөө нэг чам дүүнг дүү манагдуу тэр нөгөө сэтгцэн. Тэр өвчнийг Mongoloid гэж нэрлээд байдаг тий. Тэгээд тэр утгаар нь хэрэгэлцэн л яах яах вэ? Тэгээд тэрийг нь ингээд даваа хийчихвэл айгүй надад тэ таалагддаг гой кино яах вэ? Зөв тэр хэсэг нь Монгол хүний хувьд надад бас таалагддаг. Тэгээд тэрийг үзэх юм бол одоо нөгөө нэг юм Mongoloid гэдэг нэрийг ийм зүйл буруу байдлаар ашиглахыг эсэргүүцдэгэн залуучуудын бүлгэн бүлгэмж гэсэн хөдөлгөөн байдаг штэ тий. Тэр хөдөлгөөнийхөн ч гэсэн үзээд тэг бэнт амарч захиав чад. Наад киного болоо гэж ч магадгүй тий. Аха. За тэнд баярлалаа. Би бол хоёулын энэ үзээгүү бас их сонирхолтой санагдчихэйн. Тэг үзэгчд мэн бас таалагдах бах тий. Бас нөгөө нэг заримд нь таалагдахгүй, заримд нь таалагд тэгч нь л ер нь кино уран бүтээл шүү дээ бүх хүнд таалагдах албагүй. Тэгвэл тэгэхээр бясгалагчдээ маш их баярлаа. Тэгээ өнөөдрийнхөө дугаарыг энд хүрээд өндөрлөе. Тэгээ миний хувьд бол энэ кино таалагдсан гэдгийг дахин хэлье. Тийм тэгээд дараагийнхаа дугаараар бас нэгэн өөр кинотойгоор ирэн уулзлаа. Баяр та. За баяр.